сайн бацхан уу? Хөөе, миний артлын хүртгээс амар улаан харагдаад байна. За тэр яг юу айцхан тандраад нэг өдөр хоцорч яваад уучлаарай. Гэхдээ бишэн камер авсан. Тийм учраас би сүүлийн хамчлагийг миний сүүлийн бичлэг гэж хэлсэн. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр миний сүүлийн муу чанартай бичлэг гэсэн үг. Yes, yes, yes. За. Өнөөдөр бүгдээрээ юу ярих вэ гэхээр Германд ирээд сурахын тулд тавигддаг шаардлагуудын тухай ярмаар нь би. Ялангуяа яг одоо надад айгүй хүмүүс энд сурмаар байгаа хүмүүс материал бүрдүүлж эхлээд яг юу хэрэгтэй юм бэ гэд нилэн судалж эхэлж байгаа юм шиг үлээ. Ягаад гэхээр би нилэн тэмүрхүү юмтай холбоотой асуултууд авч эхэлсэн. За. Бүгдээрээ шаардлагуудын тухай ярьцгаая. Эхлээд боловсрлоо явах уу? Нэгт. Одоо боловсрлын тухай ярихын тулд юу хэрэгтэй вэ гэхээр та нар одоо 10 жилээр төгсөж байгаа эсвэл төгссөн болвол ямар төрлийн одоо дипломтой төгссөн бэ те? Яагаад вэ гэхээр би төгсөж байхад би сүүлийн 11 жил байсан бахада миний бодлоо. Тэгээ би 11-р ангиар төгсөж исэн. Тэгээд 11-р төгссөн гэхээр энэ Германы боловсролын системтэй ерөөсөө тохирдгүй байхгүй яагаад тэгэхээр энд хүүхдүүд 12 жилдээ эсвэл 13 жилдээ бүр төгсдөг. А би 11-р төгссөн учраас минийхийг хүлэн зөвшөөрөхгүй. Тийм учраас би заавал их сургуульд нэг бол 2 семестр, нэг бол 4 семестр сонгох боломжтой байсан. За тэгэд тэрнийх нь ялгаа нь юу вэ гэхээр би хэрэв 2 семестр Монголд сурсан бол тэрнийхэн дараа ингээд шүтүрийн коллеж сурах боломжтой байсан байхгүй юу? А хэрэв би 4 жил биш ээ 4 семестр сурсан бол энд ирээд би сурсан мэрэгчлэрээ тэр хамгийн чухал сурсан мэрэгчлэрээ энд герман хэлний мэдлэгээ гайгүй авсан байх юм бол шууд сургуультай орох боломжтой. А тэгсэн чинь Монголд 15 оноос хойш 10 жилийн системийг 12 жил олгочлаа штэ. Тэгэхээр одоо энэ жил төгсөж байгаа хүмүүс 12 дараа ингээд төгснө гэсэн үг. За тэгэхээр энэ хүмүүс маань жоохон өөр дүрмтэй байна. Ялгаа нь юу юм бэ гэхээр надад 2 жилдээ би студент коллект авч болдог байсан бол одоо хүмүүс 10 жилээ төгсөөд шууд студент коллект орох боломж нь нэгцэн. А тэрний тулд тавигдах шаардлага нь болохоор Ешээ 5 хичээлээр 500-аас дээш оноотой өгсөн байх шаардлагатай. 2 семестрт Монголд сураад тэрнийхэн дараа энд ирээд тэр сурсан мэрэгжлийнхэн чиглэлээр шууд их сургуульд орж олно. Тэр нь та нарт Ешийн дүн чинь хэрэггүй, их сургуульд авч исэн дүн чинь хэрэгтэй гэсэн үг. Тэгтээ бас нэг юм нь юу вэ гэхээр би одоо ингээд юм аргагүй байна. Ешээ өгмөргүй байна. Тэгтээ би студент коллеж сурмаар байна гэх юм бол бас яг адилхан 2 жил биш 2 семестр Монголд сурчаад энд ирээд өгч олно гэсэн үг. Та хэдэд жоохон ойлгомжгүй нү ойлгомжтой байна уу? За ямар ч байсан та нар Еш өгмөргүй байгаа бол Монголд 2 жил 2 семестр сурах тийм боломж байгаа. За дараагийн хэрэгтэй юм бол германы мэдлэг. Германы мэдлэг та нар студент коллеж ормоор байсан ч их сургууль шууд ормоор байсан ч хойлонд нь хэрэгтэй. Студент коллеж та нарт B2 гэдэг төвшин хэрэгтэй. Албан ёсоор гэхдээ B2 гэсэн төвшөндөө хүмүүс студент коллеж нэг амархан ороод байдаггүй. Тэр би студент коллежийн тухай бичлэгэн дээр ярьсан байгаа тэр бичлэгнээс харж байна шүү. А тийм болохоор B2-оос жоохон илүү үздсэн байж ш тэр шалгалтанд тэнцдэг. B2-ийн дараагийн төвшин маань C1 гэж байгаа. Гэхдээ C1-тэй нэгийн одоо шалгалтанд ороод тэнцээд гараад ирэх юм бол та нар шууд их сургуультай орох боломжтой болж байгаа. Яг хилний төвшингийн хувьд бусд нь одоо ингэж болох юм бол штэ тий. Гэхдээ би та нарыг C1-ээ арай гэж нэг өгөөд тэнцээд шууд их сургуульд орж байгаа бол тэг их амар зөвлмөргүй юм тэр замыг. Яагаад вэ гэхээр студент коллект та нар хилээ шал өөр аргаар нь үздэг. Би тэрийг яг студент коллегийн бичлэгэн дээр нарийн ярьдаг. Яаж үздэг вэ гэхээр одоо нөгөө нэг та нар тоонуудаа хэлж сурна. А тэгээд би одоо үзэж байгаа миний хичээлүүдийн үндсийг би студент коллект авсан учраас би бусад герман оختтойтой адилхан төвшөнд үзэж чадчихаг. Хэрэв би тэгж аваагүйсэн бол надад амар хэцүү би үг болгоно нэг л баг орчуулах байсан бах. Тэм болохоор та нарт би хэлэхэд студент коллект ер нь бол яг сурах гэж байгаа бол айгүй хэрэгтэй. За энэ боловсрал гэдэг нь одоо яг юу гээд байгаа вэ гэхээр танаас сургуульд одоо бүртгүүлэхдээ би ийм боловсралтай юм аа гэдэг тэр шалгуурыг чинь та нар яг энэ саяны хэлснээр давж байгаа. А миний сая хэлсэн юмнуудыг та нар анабин дэгээс харж болно. Эсвэл даад дээр бас амархан юм байлээ. Тэгэхээр даад дээрээс харж болно. А тэгвэл анабин гэдэг нь болохоор яг ерөнхийдөө энэ германд байгаа бүх сургуулиудын
зөвхөн хүлэн зөвшөөрдөг систем байхгүй юу. Тэр систем нь болохоор бүх улсуудын боловсролын системүүдийг ингээд нэгтгээд нэг датабаасанд авчраад тэгээд сургуулиуд тэрийг ашигладаг гэсэн үг. За нэг та нарын боловсролыг авчлаа, та нарын хилээ чи авчлаа. Тэгэхээр сургуулиуд өөр юу шаардах вэ гэхээр та нараас CV аягүй их сургуулиуд шаарддаг. Тэгээд тэр CV-н дээр нэг сайн дурын ажил мажил гайгүй ах юм бол маш сайн. Мотивацион шахайм болохоор та нарыг яагаад герман сурах гэдэг, яагаад заавал тэр сургуулийг сонгосон, яагаад заавал тэр сургуулийг сонгосон гэдэг асуултанд хариулдаг тийм юу гэсэн үг, захиа гэсэн үг. Тэр нь болохоор нэгээс хоёр хуудас байдаг. Тэг. Ерөнхийдөө бүртгүүлж байгаа хүмүүс германаар бичих шаардлагагүй, англиар бичсэн байхад ер нь хангалттай байдیں۔ За та нарыг одоо ямар хүн хүм бэ гэдгийг чинь хувь хүний чинь өднөөс мотивацион шахамнараас хараад авчлаа. За дараагийн юм болохоор сайдын сурах гэж байгаа чиглэлээс хамаарна. Ягаад вэ гэхээр сургуульд ордог босхууд шалгалтууд гэж аягүй их байдаг. Тэднэрийн нэг нь болохоор урлагийн сургуулиудад аягүй их байдаг. Тэр нөгөө нэг та нар портфолиогоо үзүүл. Эсвэл та нар нөгөө нэг ирчээд зургийн шалгалт өг гэдэг тийм. Дуулач анги бол та нар одоо ирээд дуул одоо ингээд яг л миний сонсноор суйс бас тэгдэг гэсэн ороход ингээд хүүхдүүдээсээ ингээд юу авдаг? Шалгалт шиг юм болдог. Тэгэхээр тийм юм ч гэсэн энэ болно гэсэн үг. Урлагийн хүүхдүүд тэгээр ирчээд сургуульд орохоос өмнө шалгалт өчөөж орно гэсэн үг. Тийм болохоор аль болохоор хурдан энд ирээд, аль болохоор тэр шалгалтандаа амжихын тулд виза гаргуулсан дээр. За ингээд сургуультаа та нар орчлоо. Гэхдээ виза яаж авах вэ те? Визэнд орж байгаа бол шаардлагууд шал өөр байна. Тэрэнд болохоор шаардлагад болохоор одоо нөгөө нэг эрүүл мэндийн даатгал байх хэрэгтэй. Данс ах спа конто гэж байгаа. Тэгээд тэр спа конто гэж хоёр юм байдаг байхгүй. Спа конто болохоор мөнгө цуглуулдаг данс, спа конто гэдэг нь болохоор төвчтэй данс гэсэн үг. Тэр нь болохоор та нарт одоо нөгөө нэг эдийн засгийн мөнгөний баталгаа болж байгаа гэсэн үг. Тэгээд намайг сүүл чалахад байж тээ 10236 евро тэр дансанд хийцэн байх хэрэгтэй. Миний виз гарахад 6 сар болсон. Тэр нилээ удсан. Тэр яагаад тгсэн бэ гэхээр миний спа конто нэгтгэхгүй айгүй удаад би нааш цаашаа материалаа явуулаад аваад тэгээд намайг угаасаа энд ирж байхад анх ирж байхад миний спа конто 10000 байгаагүй 8060 евро байсан. Одоо болохоор 10236 евро олсон. Тэр нь болохоор яаж тогтоогддөг вэ гэхээр энд ирээд 1 сарын дотор оюутан хүн эсвэл ямар нэгэн хүн тэгэж гайгүй амьдрахын тулд сард хэдэн евро өрөх боломжтой вэ гэдгийг нь хараад тэгээ хамгийн чухал нь болохоор энэ төрчөө та нар тэр сард өрөх ёстой лимитээсээ хэтэрч болдоггүй байгаа шүү. Тэгэхээр намайг ах ирж байхад 680 илүү 620 евро байсан. Тэгээд тэр нь болохоор би сардаа 600 хэдэн евроноос хэтэрч болохгүй тэр дансныхаа зөвхөн тэр мөнгийг л ашиглана. Гэхдээ би болохоор дан хизээч 600 хүрдгүү ингээд баг ашиглаад байдаг гэсэн болохоор надад тэр мөнгө аягүй удаан үлдсэн. Тэгэхээр та нар тэр мөнгийг энд ирчээд одоо ингээд дансандаа хийчээд энд ирчээд шууд бүгдийг буцаж авах гэсэн ойлголт байхгүй шүү. Тэгэхээр тэр спа контого аль болохоор эртхэн нэгээд аль болохоор эрт мөнгөө хийгээд тэгээд бэлэн баг болгоцсон байхад айгүй зүгээр. Ягаад вэ гэхээр та нар визэнд орчоод тэр визээ ингээд хүлээгээл удаалах юм бол улам ингээд нуршрал завшрал тэгэл ялангуяа тэр нөгөө нэг ордог шалгалт өгч байгаа хүмүүс шалгалтнаас хоцрох аюул маш өндөр байгаа учраас тэр юуг дансыг эртхэн шиг нээлгээд эртхэн шиг материалаа явуулаад эртхэн шиг хариунууд авцсан дээр гэхдээ нэг юм нь юу вэ гэхээр германы сургуулиудын хариунууд тэгэж амар явлангууд чинь шууд өгөөд байдаггүй хариу гардаг өдөр гэж байгаа. Тэгээд тэр хариу гарахта одоо сургууль алган өөр гэхдээ тэр нь одоо нөгөө нэг та материал явуулаад дедлайн гэж байгаа шүү дээ тий. Тэр дедлайнас ч нэлээд хойш тэд нар бүх одоо ингээд хүүхдүүдээ авах ахгүйгээр нь ялхаад ингээд бөөм процесс болдог учраас тэр семестр эхлэхээс нэг амар эрт биш нэг жоохон тулгаж гардаг учраас та нар тэр нь жоохон анхааралтай байх хэрэгтэй. Ялангуяа тавьштуугийн коллегийн шалгалтанд явж байгаа хүүхдүүд. Ялангуяа нөгөө нэг урлагийн сургуульд нөгөө нэг орохт шалгалтаа өгч байгаа хүүхдүүд. Тэр хүүхдүүд
аль болохоор Beacon-тойгоо эртхэн шиг гаргаад, эртхэн шиг визэнд орж исэн дээр. За тэгээд дараагийнх нь болохоор эрүүл мэндийн даатгал. Анх хэрэгтэй та нар нөгөө нэг туристийн эрүүл мэндийн даатгалтаа ирж болно. А тэгээд тэр чин дуусахаас өмнө та нар эндхийн эрүүл мэндийн даатгалыг худалдаж авахгүй бол болохгүй ээ. Эрүүл мэндийн даатгалгүй хүн дараа нь амар их юу төлдөг, торгуул төлдөг. Тэгээд намайг нэг студент коллегийн шалгалтанд бэлдэж хаад манай нэг найз байсан. Тэр эрүүл мэндийнхаа даатгалыг төлөөгөө 2 сар болчоод дараа нь өөр шин даатгалд орсон чи хэдэн сарын дараа та энэ 2 сараа төлөөгөө нэгэ төлөх ёстой байсан мөнгөн дээр нэмэгдээд бас нөгөө нэг торгуулийн мөнгө нэмэгдээд тэгээд амар их мөнгө төлөхөөр болсон. Тэгээд тийм учраас та нар энд ирээд даатгалгүй сар гэж байж болохгүй. Заавал даатгалах хэрэгтэй. Даатгуулах хэрэгтэй. За нэг бүгдээрээ жишээ авч үзье. 10 жилээр төгссөн. Тэгтээ студент коллект ормоор байгаа. Тэгтээ 10 жилээр төгсчихвэн шууд студент коллект ороход яаж өгөх хэрэгтэй штэ. Яаж өгмөргүй байгаа хүүхэд бай гэж бодъё. Тэрний нэг өөр сонголт нь юу вэ гэхээр Монголд их сургуульд 2 семестр сураад тэгээд студент коллегийн шалгалтанд орох боломж байгаа. А эсвэл Монголд их сургуульд 2 жил сурчих юм бол тэр хугацаанд та нар C1-ийн сертификатыг авчиж болох юм бол шууд их сургуульд орох боломжтой. Гэхдээ тэрэнд нэг юм нь юу вэ гэхээр та яд Монголд сурсан тэр 2 семестр чинь та ядын цаашаа сурах ёстой тэр чиглэлтэй чинь холбоотой байх хэрэгтэй. Хоёр дахь боломж нэг хүүхэд эрэгтэй хүүхэд бата болдог хамаагүй. Нэг эрэгтэй хүүхэд тэр хүүхэд 10 жилээ төгссөн. Яшаа 5 хичээлээр өгөө 5-ын дээр нь 500-аас дээш оноо авсан. Тэр хүүхдээ тэгвэл бүх хаалга өнгөрөхө тэр хүүхэд студент коллект шууд орж олно. Их сургуульд шууд орж олно. Тэрэн дээр герман хэлний чинь мэдлэг хэрэгтэй. B2 бол студент коллект орж олно. C1 бол шууд их сургуульд орж олно. Гэхдээ би танарт хэлээд байгаа шүү. Студент коллект орсон нь айгүй зөв сонголтоо. Та хэдэд мэдээж 1 жил алдчихагаа. Гэхдээ та нар жил алдсныхан төлөө их сургуульд ороод жил алдсныхан төлөө та нар их сургуульд ороод нэгт хэрвээ та нар адилхан сургуульд орсон бол сургуулаа мэднэ. Та хэд бүх юмаа мэднэ. Хоёрт бүх тэр нарийн мэрэгчлийн өгнөхийн суурийг та нар авцсан орно. Тийм. Тэгэхгүй бол та нар орчоод үг болгох нэг слагард бол яаг гэж бодож чинь болохгүй. Миний бодлоор тэгэхээр тэр та нар студент коллегко орох юм бол бараг их сургуультай нэг жил илүү сурсан студент коллект авах юм бол харин та хэдэд хичээлч амархан санагдаж эхлээд тэгээд хичээлээ яг сурах ёстой хугацаанд сурах боломж нь ихсэн гэсэн үг тий. За зөвхөн тиймэрхүү байんだ. Би амар нушаад ярьцсан уу? Ойлгомжгүй юм байвал хэлээрэй. Тэгээд миний шинэ quality ямар байна? Энд би камераар анхныхаа бичлэгийг хийж байгаа учраас жоохон тохиролго махируулга нь буруу хийсэн байж магадгүй. Гэхдээ тэгээд бас миний хажууд энэ нөгөө viewfinder байгаа болохоор би яг ингээд намайг харж байгаа экран руугаа их хараад исэн байж магадгүй шүү. Sorry. Тэгтээ би даа ингээд ирэх бичлэгээрээ улам сайжруулаад сайжруулад өнгө, микрофон бүх юмыг нь тааруулаад тэгээд гоё бичлэгүүд хийдэг болно. Баярлаа. Тэгээ өнөөдөр би өглөө босчоод query одоо юу хийсэн? Зураг авалт хийсэн. Тамиртын хийдэн зурагнаас оруулчих. Бүрэн. За, миний бичлэгийг одоо энэ өдийг хүртэл үзсэнд баярлалаа. Намайг ерөөсөө дэмждэг хүмүүст үнэхээр их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл бай бай. Хартаж шуу subscribe хийгээрэй.